SD Kids Magazine here with Neman Erten. Can you introduce yourself? Сайн байцгаана уу? Намайг Намин Эрдэнэ гэдэг. Би Монгол улсаас төлөөлж ирсэн. Тэгээ намайг Намин Эрдэнэ гэдэг. Би одоо 16 настай. Тэгээд Little Miss and Little Mr United World тэмцээнд оролцож байна. What country are you representing? Би Монгол улсаас төлөөлж ирсэн. Тэгээд энэ тэмцээний олон улсын хүүхдүүд ингээд хоорондоо ингээд нэг нэгнээсээ туршлага хуримтлуулаад тэгээд оролцож байгаа надад илүү их таалагддаг. Thank you. What do you like about this competition? Энэ тэмцээний болохоор надад олон улсын хүүхдүүд нэг доор ингээд нэгнээсээ туршлага хуримтлуулаад тэгээд мөн өөрсдийнхөө чадвараар ингээд шударга өрсөлдөж байгаа надад маш их таалагддаг. Дээрээс нь ийм хөөрхөн хөөрхөн хүүхдүүдтэй тэгээд ингээд одоо ингээд нэг тэмцээнд оролцсондоо үнэхээр таалагдаад баяртай байгаа. Анхны удаа. Can you describe your costume for us? Yes, my costume marshmallow тэмцээнд оролцож байгаа юм хувцас байгаа. Тэгээд энэ нөгөө нэг маш урт, тэгээд маш хөөрхөн манай багш энийг хийж өгсөн. Тэгээд ийм гоё плаж dress байгаа. Good luck, Neman Ertin, and thank you.